За учрал ерөнхий сайдд төрийн эрх бариад 10 жил болж байна. 10 жил яван баярын минь төргий. 2016 оноос хойш танаа нам тасралтгүй 10 жил төрийн эрх барьлаа. Монгол улсын төсөв 5 дахин данхаасан. Иргэдээ маань орлого 5 дахин өсөж чадсангүй. Татвар чинь 3-4 дахин нэмэгдсэн. Өнөөдөр иргэдийн олж байгаа орлого 3-4 дахин нэмэгдэж чадаагүй. Мэдээж тань тоонууд ч байгаа бох, тийм ээ. 17 төрлийн татвар 2 дахин, 4 дахин, 50 50%, 233%, 30% ингээд 17 төрлийн татвар нэмэгдсэн байгаа. Та энийг олон харж байгаа. Цаг бага болохоор өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн 2016 оныхоос бас 3 дахин өссөн. Өнөөдөр иргэд маань цалин авч байгаа гэсэн авч байгаа цалин амьдралдаа хүрэхгүй байна. Тэгэхээр 10 жил та танаа нам та эрх барьсан. Танаа намын мөрийн хөтөлбөрөөс тодорхой 3 жишээ татъя би. Өрхийн бичил бизнесийг дэмжиж хүүгүй барьцаагүй санхүүгийн дэмжлэг үзүүлэх бодлогыг хэрэгжүүлнэ гэсэн. Зээлийн үг бууруул сарын 1%-аас хэтрүүлэхгүй болгоно гэсэн. Иргэдийн орлогыг нэмэгдүүлж ядуурлыг 2 дахин бууруулна гэсэн. Бүсэлсэн хөгжлийг дэмжиж аж ахуйн нэгжийн орлогын албан татварыг 5% болгох хэрэгцээ орчныг бүрдүүлнэ гэсэн. Ингээд танаа намаас сүүлийн 10 жил Монгол улсын ард түмний тархийг угааж эрх мэдэл, төрийн эрх мэдлийг барих пропаганда явуулж өнөөдрийн эрх мэдэл төрсэн. Бодит байдал үнэн нүр дүрхчин ингээд илчлэгдэж байгаа. Энэ удаа бол Ардсан намынхан 42 гишүүнтэй болж орж ирээд энэ мэтгэлцээний хилцүүлгийн цагийг хүртэл гаргаж ирээд яг ерөнхий сайдтайгаа хоёр талаасаа нүрээ харилцаад ярьж байна. Тэгэхээр төр 2016 он 110 гаруй мянга төрийн албан агчдаас өнөөдөр 220 мянга. 220 мянган хүний чинь 21 мянган дарга болсон байна. 21 мянган дарга гэсэн албан тушаалтангууд гарсан. Тэгэхээр энийгээ та яаж зэгцлэх гэж байна? Төр мөнгө нь 5 дахин нэмэгдсэн. Энэ мөнгнөөсөө яаж салах гэж байна? Тэр хамгийн том ажил олгогч болсон, хамгийн их мөнгөтэй болсон, хамгийн их эрх мэдэлтэй болсон. Энээсээ 1 минут. За 1 минут нэмье. За дараагийнх нь татврын дарамт. Ардсан намынхаа орж ирээд хүн хувийн орлогын албан татвар 1% болгоё. Танахаас сүүлийн төсөл өргөн барьсан хамтраад энийгээ дундын хөлбөр гаргаад зөв зохистой арга хэмжээнд оруулах явсан. Одоо дэмжлэг авахгүй байна. Нэмэр үртгэхийн албан татварыг 5% болгоё. Одоогийн 10-ын бас дундаа зөвшөлдсөж яваад ажлын хэсэг гаргаад дундын шийдвэр гаргасан. Бас энэ шийдэл хэрэгжихгүй байна. Тэгэхээр ер нь энэ ард түмнээ энэ татврын дарамтнаас яаж салах гэж байна? Яг бодтойгоор бол иргэн сая төгрөгийн цалин авлаа гэхэд өнөөдөр татварт 38-аас 40% нь явж штэ. Тэгэхээр сая төгрөгнийхэн 400 мянган татвар төгчөөд 600 мянгаар яаж амьдрах юм бэ? Энэ дээр ямар бодлого байна тань? Энэ хоёр асуултанд хариулт авчаад тодруул. За ерөнхий сайд хариулъя. Сүүлийн 10 жил Монголын эдийн засаг 6 дахин томорсон байхгүй юу? 29.9 их 80 89.9 их 80 руу хүрсэн GDP те. Тэгэхдээ өрхөөр орж чадаагүй. Тийм учраас арга хэмжээ авахар би ажиллаж байна. Тийм учраас би энэ татварын хуулийг өргөн мэдүүлсэн. Яагаад тэгэхээр энэ хэрэглээг дэмжсэн бодлогоос салахгүйгээр үнийн өсөлтийг барьж чадахгүй. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих ёстой байхгүй юу? Тэгэхээр энэ одоо хоосон улс төржилт хийрхэл чинь биднийг энэ замд хөдөлсөн. Сонгуул болгоны циклийн өмнө янз бүрийн нийгмийн даатгалын шимтгэл бууруулсаар байгаад өдий хүргэсэн. GDP-гийн 32% нь нийгмийн даатгалын шимтгэл татвар хоёр эзэлдэг. Татвар дангаараа 26%. Нөгөөх нь гэтэл нийгмийн даатгалын шимтгэлч төсөв бүрдүүлдэг биш. Тусдаа санд хуримтлагдаад хөдөлмөрлснийхөө үр шимийг эргэн хүртэх ёстой байтал нийгмийн даатгалын шимтгэлийг татвар шиг сансаар өнөөдөр хүрсэн. Татварыг зөвхөн төсөв бүрдүүлдэг хэрэгсэл гэж ойлгодог. Татвар гэдэг бол өөрөө нийгмийн баялагийг хуваарлдаг бодлого байхгүй. Тийм учраас өндөр орлоготой нь илүү төлөө гэдэг зарчмыг л би барьж байгаа. Тийм учраас прогрессив такс руу шилжинэ. 22 оны хувийн орлогын албан татврын хууль бол энэ дэвшил. 12 саяын цалинтай хүн 10 саяас 10% төлөөд үлдсэн 2 саяас 15% төл. 18 сая орлого олж байгаа хүн 5 сая дээрээс 15%, үлдсэн 3 сая дээрээс 20% төл. Энэ шударга. Ингэж тэр орон нутагт ажиллаж амьдарч байгаа хүмүүсийн чи үйлчилгээ, ахуй амьдрал, хот нийтийн аж ахуйг авч явдаг. Гэтэл та нар 20 сая төгрөгийн орлоготой хүний 1% болгочоо. Энээс 200 мянган төгрөг авчаа. 2 сая хүнээс нь 2 саяын цалинтай хүнээс бас 2% авчаа. Ийм шударга бус юм яриад байж болохгүй шүү. Тийм учраас татварыг хизээж нийгмийн баялагийг хуваарлж юу гэдгийг мартаж болохгүй. Чинэлэг дундаж давхаргыг бий болгоё гэвэл хөдөлмөрлж байгаа хүнийгээ дэмжиж өндөр орлоготой нь өндөр төлөөд чинэлэг дундаж давхаргыгаа дэмжиж авч явдаг. Энийг л одоо хөгжлийн зөв бодлого гэж байгаа шүү.